бүлэг өргөтгөл хийж дууслаа. За иргэдийг үзэх хүртээ юм ч юм уу байсан бол байшингаа томруулж за үзлэгийн кабинетуудаа байна. Одоо уламжлалт эмчилгээнээс эхлээд физик за хүүхдийн кабинет зарим шинжилгээ их боломжийг ч бүрдүүлжээ. За чих хүслэн өрхийн эрүүл мэндийн төвөнд үйл ажиллагаа болон хүртээмж өргөжүүлэн шинэ байранд өнөөдөр нүүр орлоо. Тус эмнэлгийн үйл ажиллагаа олон улсын жишгт нийцж байгаа гэдгээрээ бусад өрхийн эмнэлгээ сонцлог юм а. Зай талбай том байхаас гадна нэг өрөөнд нэг эмч эмнэлгийн төрөл бүрээр тусгаалсан өрөө тасалгаа байх зэрэг стандарт энд мөрдөгдөж байна. Тодорхойлбол биохим өндөгөө цусны шинжилгээ авахаас гадна физик эмчилгээ болон бусад анхан шатны тусламж үйлчилгээг чанарын өндөр түвшинд авах боломжтой. Мөн хүүхдийн кабинетэнд ажиллаж эхэлсэн хорооны хүүхдүүд заавал ачаалал их 2 дугаар шатлын эмнэлэг зорих шаардлагагүй болж байгаа юм а. Тус эмнэлэг 4 эмч 5 суулгачтайгаар үйл ажиллагаа явуулж байна. А бүх төрлийн шинжилгээнүүд бол өрхийн эмнэлэг дээр бол одоо хийгдэж байгаа. Жишээлбэл биохимийн шинжилгээ, цусны шинжилгээ, өндөгний цусны шинжилгээ, одоо эмгтээчүүдийн одоо эсийн шинжилгээ, одоо эхо, тэгээ электрокардиограм гээд ингээд маш их өргөжөөд одоо бүх л одоо нарийн мэрэгжлийн төвшөнд бид нэр үйл ажиллагаагаа явуулахар тийм хүчин чадалтай болсон. Дээр нь бол одоо маш их олон одоо чирэгжүүлтийн аппаратууд тийм ээ. Маш их олон хэмжлэгийн аппаратууд өрхийн эмнэлэгт маань одоо нийслэлийн хөрөнгө оруулалтаар ирж байгаа. Тийм учраас бол одоо багаж тоногдох хөрөмжийн хувьд бол ямар ч байсан одоо нэг дутаад ачагдаад ахаар юм байхгүй, яг өрхийн эмнэлэг дээр ирээд төвлөрөөд бүх үйлчлэгийг аваад буцах тийм боломжтой болж байгаа. Дүүргийн зүгээс хороодын өрхийн эмнэлгийн чадварыг сайжруулахад онцгой анхаарал хандуулан ажиллаж байгааг дүүргийн удирдлагууд хэлжээ. Ерөн дүүргийн тухайд бол өрхийн эмнэлэг эрүүл мэндийн байгууллагатай анлаа гарах чиглэлийн бодлого байж ажиллаж байгаа. Иргэдэд өгж байгаа эрүүл мэндийн үйлчлэгийн бүтэмжийн нэмэгдүүлэлт чанарыг сайжруулах чиглэлийн нөлөө анхаарч ажиллана. Ер нь цаашдаа бид одоо жишг өрхийн эмнэлэг гэж бодож ингэлтэй дүр төр хийж байгаа энэ хөтөлбөр лүгэ нэлээ санаа тавьж тэрийг бод ажил болгож үргэлжлүүлж ажиллах юм байна. Жишг өрхийн эмнэлгийн онцлог нь нэг хороонд 8-9 хүний орд одоо эмнэлэг ажиллаж байгаасаа илүү 2-оос 3 хороонд 10-аас 20 тонны эмчтэй томоохон эрүүл мэндийн үйлчлэг болцоотой байдлаар ажиллах юм чиглэл байна гэж бодож байгаа. За дүүргээс зарим эмнэлгийн халаалтыг хийн халаалттай байх шийдлийг туршиж эхлэхээр төлөвлөжээ. Эмнэлэг төдийгүй сургууль цэцэрлэгийг хийн халаалтаар халаахаар төлөвлөсөн байна. За дүүргэд хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажил олон байгаагч удирдлагууд онцолж ирсэн юм а.